Улсын хурлын ардчилсан намын бүлэг хуралдаж ерөнхий сайдад 3 хүнийг нэр дэвшүүллээ. Монгол Улсын ерөнхий сайдад улсын хурлын гишүүн Амар Жаргал, Сайхан Бэлэг, Гамбат нарын нэрийг дэвшүүлсэн байна. Хоёросоор өнөөдөр улсын хурал дахь төрийн байгуулалтын байнгын хороо хурлах байсан ч ардчилсан намын бүлэг хуралдаж байнгын хорооны хуралдааныг хойшлуулсан. Улсын хурал дахь ардчилсан намын бүлэг Монгол Улсын 2015 оны төсвийн төсөл Монгол Улсын ерөнхий сайдад нэр дэвшигчийг тодруулах асуудлыг авч хэлсэн юм. Эхний байдлаар ардчилсан намын бүлгээс ерөнхий сайдад 3 хүний нэрийг дэвшүүллээ. Одоогийн байдлаар 3 хүний нэр дэвшсэн. Ингээд нэг цагт эргэж ороод асуудал шийднэ. Ямар 3 хүн байгаа? Амар Жаргал, Сайхан Бэлэг, Гамбат гэсэн 3 хүний нэр дэвшсэн. Үндэсний зөвлөлт хорооноос гаргасан шийдвэрийн дагуу ерөнхий сайдын асуудал засгийн газар бүрдүүлэх асуудлыг комисс гараад ардчилсан намын бүлэгт эрхийг нь шилжүүлсэний дагуу үдээс хойш бүлгийн хурлаар энэ асуудлыг шийднэ. 13 цагаас нэр дэвшигчид энэ өөрсдийнхөө хийх ажлын талаар товч танилцуулна. Өнөөгийн улс орны нөхцөл байдалтай холбогдуулж эдийн засгийн хямралаас хэрхэн гарах уу тийм ээ? Ямар өөрийнх нь санал мөрийн хөтөлбөрийн тэрийг танилцуулсан. Үдээс хойш ардчилсан намын бүлэг үргэлжлүүлэн хуралдаж нууц санал хураалтын дүнгээр ерөнхий сайдад нэр дэвшигчийг тодруулах юм а.